Энэ Монголын мал аж ахуйн салбарт энэ өвөлжилт бол маш хүндээр тусгаар байна. Энэ дээр одоо бүгдээрээ л ярьж байна. Ямар ажлууд авч хилцэж байгаа талаар бас та бүхнээс бас тодорхой асуулт асуумаар байх юм. За, мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтүүд одоо ингээд ороод эсэлэгдлээ. За, махны экспортын асуудлууд, за, хяналтын энэ асуудлууд, за, дэлхийд одоо бид бүхэн бол ямар ч хэлсэн дотоодынхаа асуудлыг бүрэн шийдлээ гэж ойлгож байгаа. Энэ хуулийн эсэлэгдэн батлагдаад. Одоо бид нарт экспортын баримжаатай экспорт хийх тэр боломжууд маань ер нь яаж нэмэгдэх юм бэ? За, одоо сай дарга нар гадаад дотоодод яваад олон газар хяналтын одоо гэрчлэгээ тохирлоо. За, ингээд авч өгөх асуудлуудаа шийдэж байна гэж ингээд яваад байдаг. Бодит нөхцөл байдал дээр өнөөдөр бас махны экспорт маань бол хоёр улсаасаа илүү цааш нь гарч чадахгүй ингээд харагдаад байгаа. За, энэ дээр ер нь ямар боломжууд цаашид байна вэ? Тодорхой одоо цаг хугацаатай ажлууд юу байна? За, одоо мал амьтны малын одоо мал эмнэлгийн 100 жилийн ойтой холбогдуулаа саяхан мал амьтны эрүүл мэндийн байгууллагын экспертүүд бас тодорхой удирдлагууд ирсэн уулзалт хийгээд харагдж байна. За, энэ хүмүүстэй өнөөдөр зөвхөн баярын асуудал яриад байна уу? Өнөөдөр бид бүхний өмнө толомдоод байдаг олон улсын одоо мал эмнэлэг эрүүл мэндийн байгууллага Монголын мал аж ахуйн салбарын энэ хяналт баталгаажуулалтын ажлууд, за, эрүүл бүс зарлах тэр хяналтын ажлууд нь одоо ямар түвшинд явж байгаа, энэ талаараа ямар нэгэн агс гарсан уу? Энэ талаар бас асуумаар санагдж байна. За, дээр нь ер нь малчд маань бол их хэмжээний мах одоо мал нэдлгаанд оруулчихад одоо махны үн ханш одоо бодит тогтворцсон тэр цаг хугацааг хүлээгээд ингээд хадгалалтын одоо байдалтай байж байгаа. За, энэ дээр ямар одоо үйл ажиллагаа хийх гэж байна? Зүгээр миний бодохоор энэ махны үйлдвэрүүдийн эргэлтийн хөрөнгийг нэг яралтай одоо бас тэр хүнсний хувьсгалын хүрээнд хийгдэж байгаа бага хүүтэй зээлийн тэр боломжоор нэг яралтай хангаж одоо богино хугацааны энэ боломжийг нээх энэ ажиллагаа ер нь ямар шатанд явж байна? Энэ дээр бас асуулт асууя. За, ер нь өнөөдрийн одоо орон нутгуудад байгаа махны үйлдвэрүүдийн хүчин чадал маань яг нядлагааны хүрээнд л хангалттай байж чадахгүй байна. Өнөөдөр нэг аймаг дээр нэг суман дээр хийж байгаа одоо бодлын нядлагаан дээр бол маш хэмжээний оочр дарааллууд үүссэн, хүлээлтэнд орцсон. Бид нар энэ экспортын асуудлууд дээр ер нь нэг том бодлогын зураглаа гаргахгүй ингээд яваад байна. Одоо энэ сая засгийн газар нэг саяхан гаргасан эрүүл бүсийн газруудыг товлоод гаргасан. Тэгээ харамсалтай нь тэнд нь одоо яг экспортын зорилготой биш хаа хамаагүй газруудад ингээд мал амьтны нөө эрүүл бүс байгуулах, одоо амьдаар нь экспорт нь гарах тийм одоо бүсүүдийн асуудал одоо гаргаад байгаа хөөхгүй. Хөвсгөл аймаг тэр одоо ямар хэрэгтэй? Заавал тэр Хинтэй аймгийн тэр чандганы тал дээр одоо эрүүл бүс байгуулах ямар шаардлага байгаа? Уг нь одоо Монгол улсын одоо экспорт нь гарах одоо баримжаат хит хитгэн одоо бүс нутгууд бомбтууд байгаа. Эднэрийг одоо бас ингээд заагаад тэгээ тэн дээр үйл ажиллагаагаа эхлүүлээд ингээд явбал одоо илүү бодиттой үйл ажиллагаа бол. Тэрнээс одоо юу гэдэг хин нэгэн гишүүн сонгогдсон гишүүн өөрийнхөө тойрогт одоо хаамаггүй газар нэг эрүүл бүс байгуулад бид нар экспорт хийх гэж байгаа гэд ярэ явах бодит ажил болох хоёрын хооронд асар их зөрүү байгаа. Энэ дэр бас одоо засгийн газар сайд одоо энэ дэр бас илүү анхаармаар байна. Тэгэхээр энэ бодит малынхаа тоо толгой, за, тэгээ экспортын гаргас болох тэр баруун бүстэй нэгийг, зүүн бүстэй нэгийг, зүүн бүстэй бол одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэцгийн сум дээр байрлах одоо бичгтийн бомбыг түшхлээд мал амьтны эрүүл бүс байгуулах энэ боломж бол бүрэн байгаа. Харамсалтай нь одоо яг ингээд тэр хол хөвсгөлд байгуулах ямар шаардлага вэ? Үнэхээр Оросын холбооны улс руу мах гарах гээд байгаа юм уу? Эрүүл бүс тэнд шаардлагатай байгаа юм уу? Энэ асуудлуудаа ер нь эхлээд маш тодорхой зурглаа гаргаад тэгээд тэн дээрээ засгийн газар энэ шийдвэрүүдээ гаргаад энэ экспортынхаа асуудлыг зөвхт тийш нь одоо залахгүй бол энэ болохгүй байна. Тэгэхээр энэ одоо бас одоо энэ хууль нь гараад байдаг, боломж нь нэгдэд байдаг, харамсалтай нь яг одоо бодит ажил болохтой ингээд завхраад байгааг л одоо хэлмээр санагдж байна.